Нана Вул компанийн угсардаг олбог. Аялал зугаалгын улирал эхэлж та бүхэн агаар салхинд гарахаар бэлдэж байна уу? Хөдөө гадаа хайртай гэр бүлийнхэнтэйгээ зугаалахаар зэхэж байгаа бол нааш анхаарлаа хандуулаарай. Trade Shop аяллын барааг та бүхэнд танилцуулах гэж байна. Энэ удаад үндэсний үйлдвэрлэгч Нана Вул компанийн угсардаг олбогийг санал болгож байна. Монгол хонины ноос нь хөлс сайн шингээж, агаар сайн нэвтрүүлж, энергийн солилцоог сайн хангадаг онцлогтой тул бөөр сав, ууц нурууны, суудлын, үе мөчний өвчтөй хүмүүсийн өвчинг татдаг хэмээн бидний өвөг дээдсүүд хэлсэн эртнээс ахуйн хэрэглээндээ янз бүрийн аргаар хэрэглэж ирсэн түүхтэй. Тиймээс хүний биед дээд зэргээр зохицох эрүүл хэрэглээ болсон угсардаг олбогийг танд санал болгож байна. Угсардаг олбог нь нэг сетдээ 3 ширхэг олбогноос бүрдэнэ. 3 ширхэг олбог маань өөр хоорондоо чагтлан бэхлэгдэж нэг хүн хэдэж амрах зориулалттай матрасыг бий болгож байгаа юм. Ширхэг бүрээр салдаг тул нэг сет бүхий олбогийг 3 хүн сууж хэрэглэх боломжтой. Хээрийн аялал, зугаалганд, гэрийн нөхцөлд та олбог тус бүрийг ашиглаж болохоос гадна суугаа ажилтай хүмүүс суудал дээрээ, машинд явдаг зорчдог хүмүүс суудлын зөөлөвч хэлбэрээр хэрэглээрэй. Дороос чийг татахгүй дулаан мэдрэмж өгч ая тухыг тань бүрэн хангах болно. Харин доорх хэсэгт даацын поролон хийсэн тул суулт өгөхгүй, хэлбэрээ алдахгүй удаан хэрэглээг бий болгоно. Мөн дахин нэг сетийг нийлүүлж хоёр хүний буюу нэлээд том өргөн матрас болгон хөдөө хээр, зүлэг ногоон дээр тааваараа хэвтэж амран байгалийн сайхныг шимтэн алжаалаа тайлах боломжтой. Нано Wool компанийн угсардаг олбог нь сав баглаа шийдэж өгсөн тул авч явахад хөнгөн төвөггүй юм. Угсардаг олбогны цүнх нь хэрэглээний халаасыг хажуу хэсэгт шийдсэн учир та хэрэгцээд жижиг зүйлсээ ус ундаага хийгээд үүрээд яваарай. Одоо гар бариултай, тэгэхээр та хаана ч гэсэн зөөвөрлөөд за бариад яваад ашиглах боломжтой хэрэглээг хөнгөвчилсөн ийм олбог байгаа. Нана Wool компани бол зах зээл дээр 100% хонины ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдгээрээ алдартай. Тэгэхээр 100% хонины ноос гэдэг маань өөрөө маш одоо олон давуу талтай байдаг. За жишээ нь халуунд хэт их халдаггүй, хүйтэнд хүрдэггүй, дулаанаас сайн хадгалдаг. За ус чигийг ерөөсөө нэвтрүүлдэггүй, нэм бактери үржүүлдэггүй эко бүтээгдэхүүн гэж ойлгож байна. Тэгэхээр та энэхүү за аяллын угсардаг олбогийг авсан байхад за гэр бүлээрээ хэрэглэхээс гадна таны за алжааж амрах тэр тав тухыг бэлэглэх юм. Та энэхүү аяллын угсардаг олбогийг за захиалахыг хүсэж байгаа бол, худалдан авахыг хүсэж байгаа бол, аялал зугаалганд авч хэрэглэхийг хүсэж байгаа бол яг одоо дэлгэцэн доор гарч байгаа утсанд хандан захиалга өгөхөд хангалттай.